Сэтгэлийн дэм, санхүүгийн бодит дэмжлэг. Энэ нь зөвхөн тусламж бус, ирээдүйд үлдээх ухамсар, нийгмийн хариуцлагын илэрхийлэл юм. Тиймээс Дүл буян компани нийгмийн хариуцлага эрхэмлэн ногоон оршуулга уриалгат аяныг зохион байгуулж байна. Аяны хүрээнд санхүүгийн тулгамдсан асуудалтай бол хорооны тодорхойлолт дээр үндэслэн манай хамт олон чандралах үйлчилгээнд 50% хөнгөлөлт үзүүлэхийн зэрэгцээ Бурхан болоочийн ар гэрт сэтгэлийн дэмжлэг, хүндэтгэлийг үзүүлэх болно. Энэ бол зүгээр нэг хөнгөлөлт бус, ирээдүйн хоочтой үлдээх хариуцлагын сонголт, ёс зүй, сэтгэлийн үнэт зүйлсийн илэрхийлэл юм. Бидний хийж буй үйлдэл ирээдүйн амьдралд гэрэл гэгээ болон үлдэх болно.